Өнөөдрийн өгүүлбэр: Пап могоссоо юу? Холоо идсэн үү? Пап могоссоо юу? Пап могоссоо юу? Хурдан хэлж буй тохиолдолд пам могоссоо юу гэж хэлсэн ч болно. Пам могоссоо юу? Нэ могоссоо юу? Тиме итсэн. Аниу ам могоссоо юу? Үгүй идэгүү. Ачимпап могоссоо юу? Эсвэл ачим могоссоо юу? Өглөөний холоо идсэн үү? Чомшимпап могоссоо юу? Эсвэл чомшим могоссоо юу? Өдрийн холоо идсэн үү? Чонёкпап могоссоо юу? Эсвэл чонёк могоссоо юу? Оройн холоо идсэн үү? Холоо идсэн үү? Пам могоссоо юу?